За студи ерген тавтамаар л үзэгчтэй. Тэгээ дараагийн цач юм бэлэн болсон байна. За Монголын маркетинг холбооны дэд ерөнхийлөгч за Анх Хэсгэлэнг терминал нэг тэгээ студид ирж байна. За сайн байна уу? Сайн байна уу? За таашаа сагараа. За. Зие бидний яриа сонсож байна уу? За сонсож. Микрофон өөрлөг ингээд өөрлөг байж авах юм. Тэх юм болоо сонсож. Зие. Зие. За ингээд юуны дүрэнд бидний урилгыг хүлээн авч хүрэлцээрт маш их баярлаа. Тэгээ өнөөдөр маш сонирхолтой студийн талаар тэгээ хүмүүст маш хэрэгтэй хурл болох гэж байгаа конференс болох гэж байгаа. Энэ талаар мэдээллийг хангалттай сайн бид нар авах байх гэж бодож байна. Тэгээд өөрийгөө товч танилцуулаад хэдүүл ярилцлагад оролцох аа. За тэгээ Монголын маркетингийн холбоо энэ жил 30 жил яваад тэмдэглэж байгаа. Тэгээд миний би дэд ерөнхийлөгч Анх Хэсгэлэн. За Viral Partners компани тузын дараагаар ажилладаг. Тэгээд 9 сарын 24-нд болох гэж байгаа маркетинг конференцийн талаар мэдээл хуваалцахаар хүрэлцсэн байна. Зээ. Тэгэхээр Монголын маркетингийн холбоо ер нь одоо ямархуу үйл ажиллагаануудыг ерөнхийдөө тогтмол хийдэг. За тэгээд энэ удаа яг ямар конференсыг илүү голчилж хийх гэж байгаа талаар эхлээд хэдүүлээ холбооныхан талаар тодорхой хэмжээний мэдээлэл өгье те. За тэгээ 1994 онд яг 30 жилийн өмнө бол одоо маркетингийн холбоог багш нар үүсгэн байгуулжсэн байна. Тэгээд за тухайн үедээ бол яг оюутны олимпиад, эрдэм шинжилгээний хурал үндэсний хилцүүлэг семинарууд за ном орчуулгын төслүүд хийдэг байж гад. За үйл ажиллагаа нь одоо ингээд нөгөө шавнар нь одоо тий сургуулаа төгссөн энэ тэнд ажилтдаг болсон. Эргээд одоо сайн дурын хэлбэрээр маркетингийн холбооны үйл ажиллагаа нь одоо салбартаа хөв нэмэр оруулах хүднээс одоо үйл ажиллагааг нь тэлээд за одоогор бол олон улсын одоо хэд хэдэн конференцуудын одоо Монгол дахь төлөөлөгч болсон байна. За нөгөө Кани наадам гэдэг алдартай одоо кино фестивал болдог. Тэрний Кан Лайнс гэдэг нэртэй яг зар сурталчилгааны фестивал болохоор яг дараагийн сард нь зохион байгуулагддаг. Энэ Кан гэдэг хот маань одоо кластерчсан гэдэг шиг тийм. Бид нар ч одоо Playtime үзэх гээд Монгол шилтгэ явдаг болвол дэлхийн нийтээр одоо Америк ТВ-с, Австрал ТВ-с, одоо энэ Аз номон талаар нуудаас бол Францын өмнөд арал дээр одоо энэ хэсэг дээр цуглаад тийм. Энд одоо фестивалаа зохион байгуулж оролцдог 15,000 хүмүүс цуглдаг. За энэ фестивалын Монголд халбын ёсны эрхтэй одоо төлөөлөгч гээд ажилдаг. За Lions Night гэдэг одоо арга хэмжээг бол бид нар Монголд тогтмол зохион байгуулж, Монголоос одоо баг бүрэлдэхүүн бүрдүүлээд тэрнлүү очиж оролцож, тэндээсээ спикеруудыг одоо авчираад Монголдо ураад тий. За маркетингийн албатай одоо байгууллагуудад маркетингийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниудтай бол сургалт одоо энэ конференцийг бол жил болгон зохион байгуулж ирж байна. 2015 оноос биш. За оюутнууд чиглэсэн менторшип, тэтгэлэгтэй хөтөлбөрүүд, за Spikes Asia гэдэг одоо наадмын Монгол дахь төлөөлөгч тий. За Монголоосоо бас баг авч явах. Тийшээгээ 30 хүртэлх насны залуу маркетеруудыг тэмцээнд оролцуулах. За жижиг дунд бизнесүүдэд зөвлөгөө өгөх одоо маркетинг хийхээр л хүн нөйдгөө. За хүн авчхаар төсөв нь байдггүй. За төсөв нь байхаар нөгөө ингээд тий. Нөгөө яаж хийхээ мэддэггүй гэдэг шиг. Одоо энэ нөгөө маркетингийн салбар маань Монгол төгжөөд 30 жил болж яхад дэлхийн даяар бол одоо 150-200 жилийн өмнөөс үл энэ PR маркетинг олон нийтэд харилцах салбар хөгжсөн гэдээ явж байгаа. Тэгэхээр маркетингийн холбооны гол эдгээр үйл ажиллагаанууд нь бол шинжилгээ ухаанчаар энэ маркетингийн салбарыг хөгжүүлээд за дээр нэмээд энэ салбарт хамтын ажиллагааг илүү сайжруулж олон улсын түвшинд явж байгаа энэ PR-ийн кампанит ажлууд те эдгээрийг Монголд нутгшуулах зорилготой. Одоо бидний хардгаар бол энэ Coca-Cola, Pepsi хоёрын хоорондоостой өрсөлдөлт ингээл нөгөө яваад байгаа юм шиг боловч яг үүндээ арталт нь бол хөшигний ард бол зүгээр эйженси нарын өрсөлдөлт болж байгаа. Одоо энэ кино компаниуд тий Warner Bros эсвэл одоо Columbia Pictures гэдэгтэй адилхан маркетингийн салбартаа хамгийн том нэг 4-5 одоо консалтингийн компани байдаг. За Omnicom, за одоо Publicis, WPP эсвэл Havas Японы дэнцүү гэх мэт шиг. Эдгээр компаниуд нь бол одоо энэ Cola, тий, энэ Liquid Dad, Unilever-ийн одоо маркетинг PR-ийн юмнуудыг бол ингээд мөрий тавьж аавна гэдэгтэй адилхан. За манай баг ийм санаагаар танай PR хийя гэд. Тэгээ ингээд олон улстай яраа бол энэ маркетинг PR-ийн одоо үйл ажиллагааг бол маш өргөн цар хүрээтэйгээр явуулж идэг. Тэгэхээр Монголд бол энэ зар сурталчилгааны салбар маань илүү аутсорсинг хэлбэр рүү хөгжөөд
ингэж консалтингийн үйлчилгээг зөвхөн дотоод ин хаус багаараа биш мэрэгжлийн чиглэлийн компаниудтай одоо хамтарч ажиллах нь зөв юм байна гэх. Тэгээ олон улсын бас WPP-ийн Монгол дахь салбар хүртэл 2014 онд одоо Монголд үүсгэн байгуулагдчихсан байна. Тэгээд цааш цаашдаа эдгээр одоо энэ креатив салбар маань илүү хөгжөөсэй гэдэг үүднээс бид нар энэ дэлхийн топ маркетингийн захирлуудыг, креатив захирлуудыг бол Монголд авчирч тэдний ихтгэл семинарыг сонсох зорилготойгоор 1500 орчим хүний цуглалтыг бол одоо ингээд жил болгон зохион байгуулж байна. За тэгэхээр 30 жилийн ойн дээр болох гэж байгаа энэ конференсын нэрийг Smart Marketing Conference гэж нэрлэж байгаа тийм. За энэ 2015 оноос хойш гэдэг чинь одоо 9-р жилдээ зохион байгуулах гэж байгаа энэ конференс шүү дээ тийм. Тэгэхээр магадгүй одоо жишээ нь маркетинг хэрэгтэй байгаа компани шинээр үүсгэн байгуулагдж байгаа компани сонсоогүй байж магадгүй. А эсвэл одоо юу гэдэг нь шинэ маркетерууд болж байгаа хүмүүс байна бас сонсоогүй байж магадгүй. А маркетингийн арай өөр төрлөөр эсвэл маркетингийн компани ингээд байгуулад явж байгаа хүмүүс бас нетворкинг хийх гэхдээ сонсоогүй байж магадгүй. Тэгэхээр энэ Smart Marketing Conference гэдэг нь яг ямар учиртай, ямар бүтцэдтэй, ямар зорилгоор хийгдэж байгаа юм хурал юм бэ? За маркетерууд маань одоо нэг өдрийг 8 цагийн хугацаанд тэгээ өглөөнөөс орой хүртэл юу хийж өнгөрөөж болох вэ? За зөвхөн маркетинг гэлтгүү одоо хүний нөөц санхүүгийн алба. Яг гэвэл энэ маркетинг чинь тэр чигээрээ бизнесийн маш том функц болоо явчихдаг. Тэгээ бас нэлээд ингээ зардалтай функц байдаг учраас сүүлийн жилүүдэд бол энэ хүний нөөцийн албанууд бол их оролцож эхэлж байна. Маркетингийн менежер болохгүй байна. Энэ конференц дээр очиж нэг сайн маркетингийн менежер олж авъя. Нэрийн утсаа тарая гэдэг зорилгоор. Хэдэнд хийх гэж. Хэдэнд бас хийх гэдэг шиг байна, тэ. За гүйцэтгэл захирлууд бас нэлээд очдог. Яг тэгэхээр Монголд одоо маркетингийн функцийг хамгийн гол одоо удирдах явуулдаг хүн нь өөрөө баг гүйцэтгэл захирал. Маркетингийн хамгийн ажлыг хийгээл явж байгаа. Нүүр царай нь болоо явж байгаа. Рекламанда өөрөө тоглоо явж байгаа, тэ. Ингээд гол концепц гаргаж явж байгаа учраас C-level-ийн удирдлагууд бол нэлээд оролцоо явж байгаа. За очоод гол хийхдэг арга хэмжээ маань болохоор өмнөх жилүүдээс энэ жил юугаараа ялгаа тавиа гэхээр за өмнө нь бол бид нар үндсэн тайзан дээр 7-8 гадаад спикеруудыг ярилддаг байсан болол энэ жил Монгол тайз гээд форум стейж гэж бид нар гаргаж ирж байгаа. За энэ форум стейж дээр болохоор 13 одоо Монгол байгууллагуудын төлөөллөлөөс бол Монгол ихтгэгч нар одоо ихтгэлээ танилцуулна. Дотоороо 3-4 хэсгээс задарч байгаа. За эхнийх нь бол брендинг түүхээ ярих гэсэн гарч ирж байгаа. За энэ дээр бол Pizza Hut төргөө олны салбарын маркетингийн арга хэрэгслүүдийг хэрхэн оновчтой ашиглах талаар өөрсдийнхөө маркетингийн түлхүүдээ суулцах болохоор за жижиг дунд бизнесүүд, за энэ чиглэлээр одоо ресторан эрхэлдэг бизнес эрхлэгч нар маань яаж энэ олон улсын брэнд Монголд амжилттай маркетингаа хийж байгаа туршлагаас нь хуваалцах боломж гарч ирж байна. За бидний одоо өдөр тутам хэрэгэлдэг өндөгний брэнд те Монголд одоо ноёлж байгаа Түмэн Шувууд гэж одоо бид нар үйлдвэрийн нэрээр мэддэг. Гэтэл энэ бол яг Түмэн Шувууд гэдэг брэндэрээ бол одоо хүмүүсийн сэтгэл зүрхэнд бол хоногссон байна. Тэгэхээр болд захирал бол яг энэ хэрхэн одоо өндөгний зах зээл дээр Түмэн Шувууд брэнд гарч ирсэн тухай түүхээсээ хуулцах нэ. За брендинг энэ одоо түүхүүдэд хуулцах хэсэг дээр өргөжлүүлээд яриад байвал те. А дотоодын кофений зах зээл дээр нэлээд ноёлж байгаа одоо Jack's Coffee-ийн үүсгэн байгуулагч маань бас хэрхэн одоо Монголын кофений зах зээл одоо ямар хуу байна те. Тэрэн дээр яаж тоглолт хийж байгаа маркетинг PR-ын арга хэрэгслүүдээс хуулцах нь байна. За Teso компани төлөөллөс Teso Foods-ийн одоо захирал маань Тэмээний хоормог уламжлалт бүтээгдэхүүний ер нь маркетингийг хэрхэн амжилттай хийж болох юм бэ? Одоо бид нар чи Аарул Ээзгийн айраг гэж одоо ховдын тар бас булганы айраг гэж ярьдагтай адилхан. Одоо энэ Тэмээний хоормог гэд тэ энэ бидний одоо хамгийн их одоо экспортлох боломжтой. Тэгээ олон улстай бол энэ асар үн цэнтэй бүтээгдэхүүнийг хэрхэн дотоод одоо богино хугацаанд гаргаж ирвэ? Энийг цаашаага яаж хөгжүүлж байгаа талаараа бас брендингийнхаа туршлагаас хаваалцах нь байна. За дараагийн хэсэгт нь болохоор одоо олон улсад Монголын одоо үйлчлэгээний салбар дотроо тэр дундаа автомашины үйлчлэгээ дотроо тий доктор авто сервис маань одоо гадаад зах зээл дээр гарч ирж байгаа. Бид нар чи экспорт гэхээр л одоо нүүрсний экспорт тий эсвэл одоо ноолураа яаж экспортлох уу гэдэг талаар ярьдаг бол дандаа бодит бүтээгдэхүүн ярьдаг бол энэ кар докторын зүгээс бол үйлчлэгээ хэрхэн олон улсын зах зээл дээр гаргаж байгаа туршлагаас хаваалцах юм сонирхолтой яриа форум стейж дээр явагдана. За Coca-Cola brand маань бол бас тансаг хэрэглээний зах зээл дээр одоо бүтээгдэхүүнийг хэрхэн нэвтрүүлж байршуулж болдог тухай дараах хэрэгслээ. Шинээр зах зээл дээр танилцуулаад удаагүй байгаа бүтээгдэхүүн дээр бас хаваалцах нь. Тэгээ ингээ харахаар бид нар бол ингээд маш их хэмжээний одоо мэдлэг мэдээллийг бол одоо авах боломж үүсдэж байна. Дээр нь одоо манай хамтрагчтай Shopee
компани одоо толгой компани Intel Mind-ийн Мендэ захирал маань бол стартапаас үндэсний захин брендийг хэрхэн бий болгож байгаа брендийн түүхээ оалцах гэж байна. За Montiac гэдэг одоо Napo Dairy компаниас саяхан зах зээл дээр лонч хийсэн сарлагийн бүтээгдэхүүнийг хэрхэн маркет дээр гаргаж ирсэн тухайс брендинг түүхийг баяр мөнэ захирал маань хаалцсан байна. Тэгэхээр форум стейж энэ бол зөвхөн нэг бүлэг буюу брендинг түүх гэдэг одоо нэг сешн маань бол гадаад илтгэлүүд явж их хугацаанд зэрэг Монгол илтгэлүүдийн одоо асар засагдсан байгаа. Тэрэн дээр бол нэг 150-200 орчим хүмүүс маань оролцоод яг энэ нөгөө жил болгон манай дээр хамгийн их эрэлт хэрэгцээтэй байдаг воркшоп хэсгээ бид нэр өргөжүүлээд юм brand story гэдэг хэсэг үүсгэж байна. За дараа нь бол маркетингийн түүлүүд хуваалцах хэсэг гаргаж ирж байгаа. За тэн дээр Apo компани маань болохоор дэлхийн одоо энэ Heineken-ийн хөтөлбөрүүдийг дотоодын зах зээл дээр яаж одоо ингэж буулгаж байгаа дотоодын хөрсөн дээр хэрхэн буулгаж байгаа тухай хөтөлбөрүүдийнхээ талаар бол хуваалцах нь. За Brainstorm Agency гэдэг одоо манай маркетингийн холбооны гишүүн. За тэдний хувьд бол 3 шоукейсээсээ хуваалцъя гэж байгаа. За Rio Tinto-тай хамтарч хийсэн Parka хэрхэн бүтээсэн тухай гоё компанид ажилт маань явлаа. За энэ зунжингаал бас бид нар шоуклаа тий. За Birchfish Elite гэдэг одоо бас нийгмийн төсөл хэрэгжлээ. Shima Agro брендийг зах зээл дээр хэрхэн гаргаж ирсэн тухай бас туршлагаасаа манай Тэнгэрээ маань хаалцах нэ. За Mobicom корпорац одоо манай ивентийн гол арга хэмжээний спонсороор ажиллаж байгаа. Тэгээд энэ маркетинг гэхээр л энэ сүүлийн үед чинь sustainability, diversity, ESG гэж одоо энэ сэдвүүд бол асар их орж ирж байгаа. Тэгээд одоо CMO гэдэг одоо албан тушаал маань мөртлөө өөрчлөгдөд олон улстай бол Chief Impact Officer гэдэг нэртэй болж хувирадаг шиг байна. Тэгээд зарим байгууллагууд маань бол маркетингийн албын доктортой хөгжлийн албаа бол салгаж ирж байна. Дотоодын томоохон байгууллагууд маань. Тэгээд Mobicom-ийн хувьд бол илүү доктортой хөгжлийг брэндтэй хэрхэн хослуулж урамшаа алхаж байгаа тухай сонирхолтой кейс стадиг хуваалцахар бэлтгэж байна. За тэгээд нөгөө форум стейжийн 3 дахь сешн нь болохоор сургалтууд байгаа. Гэрэл зургийг маркетингта хэрхэн оновчтой ашиглах тулаар одоо урлан студийн захирал маань хуваалцах нь байна. За ингээд дөрөвдөг хэсэгт нь болохоор тэр Canlines-ийн бид нар сая 30 шилдэг кейсийг бол танилцуулсан тусгаар төгтлийн ордонд. За тэрэн дээр бол ингээд цаг амжаагүй учраас 3 цагийн арга хэмжээнд тэ амжаагүй учраас үргэлжлүүлж цаг 30 минутын хугацаанд манай удирдах зөвлөлийн гишүүн Алтан багны захирал маань бол Lions-ийн хамгийн одоо аваарч авсан шилдэг компаниудын түүхээс одоо кейсүүдээс хуваалцах нэ. Энэ бол ингээд Монгол илтгэгчнэрийн сешн. Ингээд одоо 8 цагийн өнд хугацаанд үргэлжлүүлж байгаа. Одоо энэ дээр өмнөх юунуудад хичнээн хүн оролцож ирсэн. Одоо энэ дээр ер нь хэдэн хүн оролцох юм багтаамжтай байгаад байгаа вэ? Яаж ер нь энд оролцох вэ? Одоо жишээ нь тухайн юу гэдэг нэг маркетингийн кампань байлаа гэхэд зөвхөн одоо юу гэдэг тэр бүтээгдэхүүн танилцуулж байгаа хэсэг дээр одоо гишүүн байж ийж тэр өөрсдийнхөө компанийн үйл ажиллагааг танилцуулах уу эсвэл холбогдоод ямар нэгэн төлбөр төлөөд тэнцэнэ өөрийнхөө маркетинг үйлчилгээг хүмүүст танилцуулах уу за хувь маркетерууд хоорондоо нетворкинг хийх нь яаж оролцож байгаа гэдэг талаар мэдээлүүдээ өгөөч төхөө. За манай хамтрагч байгууллагууд гээд бид нар нэг 10 орчим байгууллагын одоо бүтүүд дээр одоо маркетингийн салбарт амжилттай явж байгаа компаниудын brand experience хэсгийг танилцуулах юм. Ингээл нөгөө expo conference болохоор нэг үүдэнд нэг брошюр тараасан хүмүүс байгаад байдаг. За маркетингийн салбарт бол бид нар одоо creative industry-д явдаг учраас брошюр тараахгүй. За ингээл бүт дээр очоод нэг байгууллагын мэдээлэл аваад явуулж явах утгагүй байна. Тэгэхээр энэ олон улсад явж байгаа формат яаж өөрчлөгдсөн байна гэхээр тухайн бүт дээр очоод тухайн брэндийн experience-ийг бүр утгаар нь мэдрэхийг хүсэж байгаа. Жишээлбэл Pinterest гэдэг компани олон улсын энэ Cannes наадам дээр өөрсдийнхөө бүтийг танилцуулахдаа ингээ хүмүүсийг авчираад ингээ мейкап хийж өгч байна. Эсвэл одоо шивээс зурж өгөх. Эсвэл дуртай гутлыг нь ингээ Crocs-ийн гутлыг үнгүүд тараагаад тэрэн дээр өөрийнх нь дуртай тэр craft хэйг нь ингээ одоо будгаар зурж өгөх юм activity based experience-уудыг одоо брэндүүд маань бол их олгож эхэлсэн байгаа. Тэгэхээр энэ утгаараа бид нар ингээ хамтрагч түншүүдтэй аль болох ингээ оролцож байгаа маркетеруудад ингээ бүтэн 8 цагийн одоо ихтгэл сонсохоос гадна тэдрийг бол ингээ альжаалыг нь тайлах activity-нуудыг гаргадаг өгөөч гэдэг одоо guideline-а дагуу тэд нар маань бол нэлээд сонирхолтой хэлбэрээр бол оролцож байгаа. Бүр ингээ зарим нэг хэсгүүдээс нь одоо нууц задлахад те хатан давирдаг хэсгийг хүртэл бид нар гаргаж ирж байгаа.
Тэгэхээр маркетрууд бол жирийн нэг конференцд очоод ингээд тэмдэглэлийн тэмдэгт дээрээ баахын тэмдэглэлээ буцгах шээ. Энэ бол хамтын ажиллагаа хэрэгжүүлсэн брендинг экспириенсийг тэ бүр илүү гүнзгий утгаар нь авах боломж байгаа. За хэдэн хүн хамрагддаг вэ гэдэг дээр бид нар чинь анх нэг Blue Sky conference хийдэг байхад бол нэг 300-аас 500 хүмүүс хамрагддаг байсан бол одоо жил ирэх тусам өссөөр байгаад өнгөрсөн жилийн датаг харахад 1200 хүмүүс орсон байна. Тэгэхээр энэ жил бол одоо өргөжөөд нэг 1500 орчим хүн орох хүлээлттэй байгаа болов уу гэж харж байна. Яаж оролцож яаж бүртгүүлгүүлээ? За бүртгүүлэхдээ манай Shopee дээр бүртгүүлэх дээр шууд юу нэ линк өгсөн байгаа даа. Тэгэхээр Smart Marketing Conference 2024 гэ тайхаар одоо тикетний опшнууд гарч ирж байгаа. Би нөгөө маркетер байхгүй бас. Тэгээд нөгөө таны яриаг сонсоод ингээд нөгөө мэдээллүүдийг хараад тэгээд энэ дээр бас нөгөө чиг хандлага яригдчихэж байгаа шүү дээ. Тэнгүүд гадаадаас ирж байгаа энэ 7 одоо топик байна гэж би сайрлаа. Мэдээлсэн дээр нь 7 топик байгаа. А тэнгүүд танаа нөгөө нэг мэдээлэл дээр болохоор 6 хүний зарлсан байгаа юм байна. Нэг нь байхгүй бол байх шиг байна л да. Тэхийн ирэх нь бас тодорхойгүй байгаа юм би нэгж нууж байгаа юм болоо гэж би одоо. Тэрийг бол бид нар одоо араас нь яг үй шалгалттай задлаад явж байгаа. Тэгэхээр манайхан Монголын маркетингийн холбооныхоо Facebook хуудсыг дагчаарай. Тэгээд тэрэн дээр бол бид нар илтгэгчдийнхээ зургийг бол ингээд видеоны хамт бол нэг нэгээр нь оруулж байгаа. За хамгийн сүүлийн илтгэгч бол энэ Австралиас ирж байгаа. Тэгэхээр улсаар навж үцхэх юм бол бид нар өмнө нь бол ингээд Ази номхон талын орнуудаас ойрхон юм чинь авчирдаг байсан. За энэ Сингапур, Таиланд, тэ Филиппин, Япон гэх мэтчлээ. За ингээд жил ирэх тусам маркетингийн холбооны нөгөө спикерийн цар хүрээ маань өргөжөөд бид нар Шинэ Зеландаас хүмүүс авчирч байна, Англиас авчирч байна, Германаас өнгөрсөн жил авчирсан. За энэ жил бүр Америкаас хүн авчирч байгаа. Тэгэхээр яг энэ олон улсад явагддаг энэ хүмүүсийн топикийн илтгэлүүдийг сонсоход бол дунджаар 30,000 евро төлдөг. Тэгэхээр бүх байгууллагууд маань ингээл хүмүүсээ тэр Америк руу явуулаад, Сингапур руу явуулаад нэг ажилтнаа оролцуулах зардал чинь 10-20 сая төгрөг болчдөг бол маркетингийн холбоо ягаад заавал бид нэр очиж тэн арга хэмжээнд оролцох хэрэгтэй юм тий. Тэгэхээр багаараа ороод ирээ. За зарим групп компаниуд бол 50-60 хулаа орч ирдэг. Тэгээд тухайн нэг өдрийг бол ингээд яг ажлын өдөр шиг гэхдээ office escape гэдэг шиг та ажлынхаа ширээний ардаас холдоод тэр ингээд step arena гэдэг яармгийн тэнд байгаа мөсөн мөргөөдөр ингээд шал өөр ингээд гоё маркетинг creative industry experience-ийг мэдрээд 8 цагийн туршуул ингээд гадны нэлтгэгч нарын та яриаг бол те $100 буюу 350,000-аар сонсох боломжийг бид нар олгож байгаа. За энэхүү зардал нь бол зөвхөн илтгэгч нарын одоо хотел, нислэгийн зардал, арга хэмжээний зардал, заалны зардал гээд ингээд эднийг одоо коврлох зорилготой. Ямар нэгэн ашигын төлөөхөөс илүү одоо маркетингийн холбоо маань төрийн бас байгууллага учраас эдгээр нь ингээд нийгмийн сайн сайхны төлөө зарцуулагдаад тусдаг байна. Одоо энэ ирдэд одоо ирж байгаа энэ гадаад маркетруудын топкуудыг харахаар одоо айгүйх AI гэж орж ирсэн байна те. Тэгээ одоо бид нар зөндөө ярьдаг, манай нэвтрүүлэг дээр ч сайн айгүйх ярьдаг. Химэл оюун ухаан гэдэг зүйлийг маркетинг дээр одоо ер нь хэрхэн ашиглаж гин гэдэг кейсүүдийг бас илүү их ярих юм болов гэж бол харж байна те. Тий, одоо AI бол одоо бас нэлээд топкс гэдэг байна. За creators economy гэдэг одоо энэ influencer үүсгэдэг хэрхэн хамтрагт талаар тусдаа одоо би даасан салбар үүсээд явж байна. За энэ нэлээд топик болж орж ирж байна. За маркетингийн доторх энэ sustainability талын концепцууд нэлээд топик болж ирж байна те. Тэгэхээр энэ AI бол энэ жилийн бас нэлээд одоо жин дарсан сэдв байх болно. Тэгэхээр жишээ нэг дуртахад бол энэ Америкийн Stagwell компани захирал хэлж байна л да. Бид нар ингээд хуучин уламжлалт судалгааг 60 хүний багтаа хийдэг байсан. AI гараад ирсэн чинь энэ 6 үнтэй баг л тухайн судалгааны ажлыг бол хангалттай хэмжээнд хийх боломжтой болчлоо гэдэг. Одоо жишээ нь Монголын одоо нөгөө нэг маркетингийн холбоонд яаж бүртгүүлэх хэрэгтэй вэ? Одоо жишээ манах одоо ингээд юм би өөрөө тарих судлаач. Тэгээд нөгөө нэг юм тэрийг ингээд юм шинжлэх ухааны хүмүүс таниулахын тулд ингээд айгүй олон янзар хийж үздэг хэвгүй. Нейро эстетик гэдэг нэг юм тоглолтыг ингээд нэг тарих судлаар хийж үзүүлэлтэй. Тэгснэ энэ нейро политик, нейро маркетинг гэл ингээл хийгээл яваад тий. Тэгээ бид нар нөгөө нэг тийм химэл оюуханд байдлаар нейро маркетинг гэдэг зүйл дээр ингэж явж байгаа. Одоо нөгөө нэг бит эдийн маркетингийн холбоонд гişүүнэр хэлсэд ингээд хамтраад явъя гэж манай одоо партнер битэр ярилцаад байгаа байхгүй. Тэгээд бүхэлдээ юм гой компани одоо холбоо байхад одоо ийшээгээ чинь бидэнтэй адилхан нэг юм байгуулга гэж магадгүй шүү дээ тий. Нэг медиа эйженси тий маркетинг. Тэгвэл одоо яг энэ одоо том маркетингийн холбоо гэдэг энэ шүхр доор ороод яг ингээд цаг үеийг хөл нийлүүлээд алхахын тулд яах ёстой вэ гэдэг талаар мэдээлэл өгөөч. За бид нар жилдээ эсэлтийг нэг удаа зарладаг. Нэг сард одоо яг танаа энэ барилгын 10 давхарт
зохион байгуулжсэн. За тэрэн дээр бол холбооны одоо яг open day гэдэг шиг бүх нийт үйл ажиллагаануудаа танилцуулаад за жилийн турш анкет бүгэлсэн нийт хүсэлтүүдээс жижигхэн хэмжээний сонгож шалгаруулалт хийж авдаг. За хамгийн гол сонгож шалгаруулалтын одоо процесс юун дээр яваад байна вэ гэхээр тухайн гишүүн энэ салбартаа хувь нэмрээ оруулах тийм цаг хугацаа байна уу? Эрмэлзэл. Тийм эрмэлзэл. Тийм яг бүгдээрээ гоё ингээд элсмэр байдаг. Даанч албаны үйл ажиллагаа маань бид нар чинь нэг жилдээ 20 орчим төсөл хөтөлбөрүүдийг одоо энэ смарт маркетинг конференцтэй адилхан хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна. Тэгэхээр төслийн багуудад хуваагддаг. Тухайн төслөө удирдах явуулах цаг хугацаатай одоо ингээд хүмүүс бол элсгэд бол нээлттэй. Тэгээд сайн дурын байгууллага учраас энэ шалгуураараа ингээд ороод ирэхэд бол нэг сард бол одоо зурагт үзэж байгаа хүмүүстэй хэлгээдтэй. Албаныхоо тэр бүртгэлийн анкетыг Монголын маркетингийн холбооны пэйж хуудсны about хэсгээс нь ингээд олж аваад хүсэлтээ илгээгээрээ. Тэгэхэд нэг сард бол маркетингийн холбооны гишүүнчлийн хорооноос та бүхэн рүү холбогдож нээлттэй өдрлөгт ураад гишүүнээр хэлцдэг байгаа шүү. Одоо энэ хүүс event маань 9 сарын 24-нд болох юм байна те. Хоёр дахь өдөр болж байгаа. Тэгээд энэ хүүс нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс одоо бизнесийн байгууллагын хүмүүс бас сонсч байвал бас оролцоорой гэж хүсье. Би бас яг энэ дотор нь нөгөө бас байдаг үний зүгөөс гэх юм бол айгүй юм одоо exciting гэж ярьж байгаа шүү дээ. Тэгээ юу болох амар юм гой санагдаж байгаа байхгүй. 1500 хүн тэгээг энэ салбарын маркетинг одоо брендинг одоо ингээл бизнес хөгжил гэдэг ч юм уу яг юм нэг инновацтай тийм. Ер нь бол маркетингууд чинь хүмүүс таниулах буюу хамгийн ихний нэг attention татах тиймэрхүү ажлыг хийдэг. Тэгэнгүү төрүүлж ер нь алхдаг төрлийн хүмүүс байдаг гэж болов уу ер нь хардаг. Мэргэжлэн ч гэсэн тийм. Тэгвэл тийм 1500 хүний дотор ороод team networking хийн гэхдээ үнэхээр гайхалтай. Надад бол амар гойсон гэдэг чинь. За, спонсоруудаа дурдаж болох юм тий. Тий, спонсоруудаа хэлээ дурдтай. За, Mobicom компани бол бас ерөнхий мэдээлэгчээр ажиллаж байна. Тэгээд Global Event, Orgil Media, Brandon гэдээ манай холбооны гишүүн байгууллагууд маань бол одоо гишүүн. А дээр нэмээд байгууллагынхаа үйл ажиллагаагаар одоо энэ конференцийг бол дэмжиж явуулдаг. За, Ericsson, за манай Shopee, Step Arena, за UB Hero, Jack's Coffee нар бол одоо гол түнш байгууллагаар ажиллаж байна. За медиа партнераар Bloomberg, Mongol TV, NTV, Lemon Press, Businessman маань бол дэмжиж ажиллаж байгаа. За илтгэгч нар гадаад одоо илтгэгч нар маань одоо яг ямархуу бэкграундтай хүмүүс ирэх юм бэ гэдэг дээр бас тодорхойлтой байж магадгүй. За BBDO-ийн Creative Director Сингапуроос ирж байгаа. Тай Гуан Хин гэдэг. Одоо онгоцноос тосгоос ахуулаад нөгөө маркетинг холбооч яг 100 гишүүнтэй. Тэгээд 100 гишүүн маань одоо зохион байгуулалтанд орно. За онгоцноос тосгох багийнхан гэдэг те. Тэгээд нөгөө хүмүүсээ одоо нөгөө City Tour хийлгэн хөдөө гадаа тавьж байгаа. Тэр логистикийн баг гэдэг нэг актер явах нь шүү те. Тий. Тэгээд мань хүний хувьд бол одоо энэ JWT Saatchi гэдэг одоо энэ дэлхийн маш олон брэндүүдийг гаргаж ирсэн домог болсон зарцуулалтын эйженсид бол ажиллаж исэн. За Leo Brunet-д ажиллаж исэн. Тэгээ Монголд ирнэ гэдэг бол энэ нэлээ өндөр бэкграундтай хүмүүсийн нэг байгаа да. Тэгээд өөрөө бас энэ Canning наадам, Spikes Asia наадмын шүүгчээр ажилладаг хүмүүс байгаа. Бид нар чинь ингээд жилдээ 2-3 залуучуудыг бол ингээд Сингапурын Spikes Asia competition-д илгээдэг. За энэ жилээс үйл ажиллагаагаа өргөжүүлээд Young Lions competition руу бас илгээхээр төлөвлөж байна. Тэгэхээр 30 хүртэлх насны залуучууд маань энэ Taiwan Хин гэдэг хүнтэй боломж гаруул тэр 1500 мөнгө дотроос нэг имэйлээ солилцоо танилцж аваад тийм нэрийн хуудасаа солилцоо тийм олон улсад яг яаж шүүлтэн явагдаад байдгийгэд тэр талаар бас experience хуваалцаасаа гэж бодож байгаа. За campaign agency төлөөс Монголд хоёр дахь удаага хүрэлцэн ирэх гэж байна. За өмнө нь бол бид нар 18 онд баха бас урьж авчирж ирсэн. За энэ удаа бол deputy editor гэдэг одоо дэд захирал Никита Мишра гэдэг хүн бол энэ нэгэн улсаас ирээд тэгээд Аз Домхонтлоо оронд тэр дундаа энэ Central Asia гэдэг бүсэд ямар үйл явдал болоод байна. За Монголын одоо энэ маркетингийн индастрига сурвалжлага аваад тэгээд өөрийнхөө зүүн өмнөд Азийн туршлагуудаас бас хуваалцах хүсэлтэй байгаа. За Unilever-ийн захирал Монголд ирж байна. За энэ бол бас нэлээд сонирхолтой. Одоо өмнөх одоо former director гэж аамалта ирээд бас брэндийнхаа experiences суулцах болов уу гэж бодож байна. Koji Suzuki гэдэг одоо Японы хоёр дурддаг Hakuhodo гэдэг хүн. Одоо төлөөлөл creative director 17 жилийн хугацаанд ажиллаж байгаа энэ strategic creative director гэдэг хүн ирж
human aspiration гэдэг сэдвээр ихтгэл хуваалцсанаа. Хүний сэтгэл хөдлөл түрүүн нөгөө neuro marketing, neuroscience гэж ярьж байна. За маркетингийн салбарт бол энэ behavioral science гэдэг талаас нь илүү их судалдаг. Тэгээс сүүлийн үеийн бидний урьж авчирч байгаа speaker-ууд хүртэл яг юм сэтгэл судлалын background-тэй хүмүүс ирдэг болоод байна. Тэгэхээр энэ маркетингийн одоо шинжлэх ухаан маань өөрөө энэ нөгөө энэ хүний сэтгэл зүй те одоо энэ шийдвэр гаргалт хийх тэр процессыг их судлаад байгаа учраас энэ behavioral science-ийн чиглэлийн хүмүүс бол одоо topic-ууд бол бас нэлээд жин дарж сүүлийн үед бол бас тренд болоод байгаа харагдаж байна. AI гэлтэг үү те. Зэ маа продюсер чихэн дээр сая юм хэлээдсэн юу гэсэн бэ? Аа за. Бидний ярилцлагын цаг энэ хүрээд ерөөхдөө дуусах гэж юм байна. Тэгээд бидний асууж амжаагүй. Дээрээс нь маш хэрэгцээтэй хүрэх шаардлагатай байсан мэдээлэл авах юм бол та биднэрт хүргээд өгөөч төхөө. За тэгье. Одоо энэ тасалбарын үн 350 мянгаас хэд хэдэн одоо опшноор хөнгөлөлт дэлгэцэг шийрлээд өгөөч төхөө. Тэгэхээр таныг ярьж байхад би яг дэлгэцэг нь харуулчихъя. За тэгье. За тасалбар дээр бол одоо үндсэн үнэлгээ нь бол 350 мянга. За бид нар ер нь байгууллагаараа очиж оролцчихё гэдэг нэг 10 үнэтэй байгууллага байвал 10% хөнгөлөлттэй. Багш нар орж байгаа тохиолдолд бол бүр 50% хөнгөлөлттэй. Оюутнууд байх юм бол 49 мянган төгрөгөөр орох боломжтой байгаа. Тэгэхээр салбарынхаа одоо энэ гол цогцолралтын дээр манайхаа одоо оролцоод те нэг өдрийг ингээд хамтдаа гадны спикеруудтэй Монголын топ 13 ихтгэгч нартай хамт ингээд өнгөрөөгөөд за зөвхөн яриа сонсоод суухаас гадна гол тэр арга хэмжээнд төр та ирэх жилийнхээ маркетингийн төлөвлөгөөг гаргаад ирэх жилийнхээ хамтран ажиллах маркетингийн багийг сонгоод магадгүй хүний нөөцийн төрөний хэлдэг head hunting хийх боломж гарах болов уу гэж бодож байна. Тэгээ араас нь ингээд networking session machine after party гэдэг одоо хэсгүүд байгаа. Тэгээд юуны өмнө энэ арга хэмжээнд төр ингэж сүүлийн одоо 2-3 хоногийн хугацаанд цаг нүргүй ажиллаж байгаа холбооныхоо 100 орчим гишүүдэд бол одоо гүнээ талархлаа илэрхийлье. Зие. Тэгэл одоо 8 дахь жилдээ зохион байгуулж байгаа. Гэхдээ 30 жилийн түүхтэй одоо 9 дахь жилдээ зохион байгуулж байгаа юм шүү дээ. 9 дахь жилдээ зохион байгуулж байгаа. 30 жилийн түүхтэй Монголын маркетингийн холбооноос зохион байгуулж байгаа энэ арга хэмжээ бол яалтчгүй маркетеруудын хувьд бол хүлэн одоо тэсийн ядан хүлээдэг. За маркетинг хэрэгтэй хүн одоо байгууллага аль аль нь те. Тэгэхээр энэ гоё арга хэмжээ заавал очиод оролцоорой. Тэгээд дээрээс нь салбарынхаа тагаа танилцаж салбарынхаа төвшөнд өөрөө хаана яваад байгаа мэднэ гэдэг бол хамгийн том даваа тал баг. Тэгээд хурал сайхан болоод өнгөрнө гэдэгт итгэлтэй байна. Тэгээд хэдүүлгийнхний ярьслага энэ хүрээд өндөрлж байна. За их баярлалаа. Ингээд Монголд маркетингийн салбар өсч өгдсөн нь 30 жилийн өмнө мэндийг хүргэе. Зия баярлалаа. Зия баярлалаа. Зай зүгээр дараалсан.